Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зээлийн дасны хариуцөгч буюу зээлийн мэрэгчлэлтэн солих зааврыг хүргэж байна. Зээлийн мэрэгчлэлтэн солих гүйлгийг хийхдээ зээл модулаас дасны жагсаалт хэлэгцээ дуудана. Зээлийн мэрэгчлэлтэн солих гэж буй дасаа дуудаад дэлгэрэнгүй лавлагаар орно. Үндсэн табын хариуцөгч хэсгийг доош задлана. Хариуцөгч буюу одоо байгаа зээлийн мэрэгчлэлийн нэрийн арын 3 цэг дээр дарж хариуцөгч солих товчийг дарна. Энэ хариуцөгч хэсэгт тухайн зээлийг цааштай хариуцах энэ зээлийн мэрэгчлэлтнийг бодож өгнө. Мэрэгчлэлнээ сонгоод гүйлгээний утгаа бичиж гүйлгээ хийх товчийг дарна. Ингэснээр амжилттай гүйлгээ маань хийгдэж зээлийн хариуцөгч солигдсон байх болно. Нэг зээлийн мэрэгчлэлтэн дээр байгаа хэд хэдэн дасны зээлийн мэрэгчлэлнийг солихдоо гүйлгээ модул хариуцөгчийн дасны салбар солих дэлгэцийг бодож өгнө. Зээлийг чиглээд илгээсэн салбар дээр одоо хариуцж буй зээлийн мэрэгчлэлний хараалагдах салбарыг сонгоно. Илгээсэн тэлэр дээр одоо хариуцж буй зээлийн мэрэгчлэлтнийг дуудана. Тавх салбар хэсэг дээр шинээр зээлийн дас хариуцж буй зээлийн мэрэгчлэлтний хараалагдах салбарыг сонгоно. Хүлээн авах тэлэр хэсэгт шинэ зээлийн мэрэгчлэлтнээ дуудаж өгнө. Хүлээний утгаа оруулаад хайх товч дарна. Ингэснээр илгээсэн тэлэр дээр байгаа зээлийн мэрэгчлэлтний хариуцж буй зээлийн дасны мэдээлэлүүд гарч ирэх болно. Зээлийн мэрэгчлэлнийг солих гэж буй зээлийн дансыг чеклэн процесс эхлэх товчийг дарна. Процесс амжилттай дуссан хэсгийг шалгахдаа ротор модул, багц даалгавраа дэлгэцүү орон, хамгийн сүүлд хийсэн багц гүйлгээний арын балан дээр дарж орон төлөв шалгана. Амжилттай төлөвтэй байгаа зээлийн дасыг болж аван зээл модул дээр зээлийн насны төлөвөрөнгөл авалгаа дэлгэцтэр зээлийн наснаа дуудана. Үндсэн хэсгийн хариуцагч хэсэг дээр зээлийн мэрэгчлэлний мэдээллээ шалгана. Энэ хүрээд манай өнөөдрийн видео заавар дуусч байна. Видеоны талаар санал хүсэлтээ дор хаягаар ирүүлээрэй. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Ажлаа амжилт хүсье.